Мэргэжлийн албан ерөнхий газар болон нийслэлийн мэргэжлийн албан газар хамтран өнөөдөр нийслэлд зөвшөөрөлгүй баригдаж байгаа зарим барилгуудын үйл ажиллагааг зогсоож лацдлаа. Газар нь бол Иргэн Баян талагийн нэр дээр байдаг. Яг албан ёсоор бол бичиг баримтаа авчиж шалгуулаагүй байгаа. Тэгээд 2015 оны байдлаар энэ Будда Виста болон Вива гэдэг сөөхөс манай дээр албан ёсоор гомдол ирсэн учраас бид нэр дэмжтэй шалгалт хийж байгаа маа. Гэвч одоо энэ тус Иргэн Баян талагийн орон сууцны барилга нь өдрийн цагаар бол баригдахгүй шөнийн цагаар баригдаад байна гэсэн мэдээлэл ирсэн байна. Хан уул дүүргийн 11 дугаар хооронд байрлах энэхүү барилга нь Иргэн Баян талаа нэр дээр байдаг өгөөд холбогдох албаныхан удаа дараа дуудсан ч ирээгүй байна. Тус барилга нь анх 1 давхар хүнсний дэлгүүр байсан ч одоогор 3 давхар хүртэл нь барьсан байна. Гэхдээ шөнөөр барилга барьж байгаа гэдгийг тентхийн оршин суугчид нь хэлж байна. Тэр энэ барилга байгуулагч нар бол бас тодорхой хэмжээний нэлээд олон гомдол ирсэн сөхөд байсан. Одоо дараалал марга 2-3 шугам төрлөө. Тэгээ бид нар хамгийн гол нь энэ дээр бол манай улсын байцаачийн акт бол гараад үйл ажиллагааны төр зогсоодсон байгаа шүү дээ. Тэгээд цаашдаа бол бид нар энэ асуудлыг бол яаж шийдэх юм бэ гэдэг дараагийн шатны юмуд нь нийслэлийн дараа болон шүүхийн төв бид нар хандсан байж байгаа. Тэгэхээр гол юм өнөөдөр юу юм бэ гэх юм бол энэ бид нар өөрөө хууль зөвшөөрөл юм хийгээд байна. Тийм учраас одоо мэрэгжлийн албан байгууллага энэ дээр бол үйл ажиллагааны дахиад зогсоотлоос одоо мэдгэдэх уулзын дагаад энэ дээр бол одоо лац тавина. Тэгээ болохгүй бол цагдаагийн байгууллагатууд энэ шийдвэрлэлд хандаад байгаа асуудлыг бол дараагийн шатны юмдэл тавьж таарна л та. Тэгэхээр хамгийн гол нь бид нар өнөөдөр энэ дур мэдэн дураараа тийм ээ ингээд хууль зөвшөөрөл юм хийдгээ бол манай бас энэ аж ахуйн байгууллагын хамаас болмоор байгаа байхгүй. Мөнсхбаатар дүүргийн нутаг дэвсгэр буюу Монголын хүүхдийн ордны хойд баригдаж байгаа барилгыгч мөн лацдсан юм. Тус барилга нь мөн л зөвшөөрөл байхгүй бөгөөд зураг төсөл нь 12 давхраар хийгдсэн ч батлагдаагүй байдаг юм аа. Оны өмнө бол манай байцаагсны акт тавьсан. За шөнийн цагаар үйл ажиллагаа яваад байна гэдэг хамгийн дүүргийн цагдаагийн газарт бол тухайн үед нь бас мэдгэжсэн. Хамгийн дүүргийн засагдаагийн хамгийн газарт бол манай бас албан тоо төрүүлдэг. Энэ тал дээр хамтарч ажиллаа, хүчний байгууллагыг оролцуулаа гэдэг ийм зөвлөдүүдийг ярьсан. За хамаар бас хамгийн дүүргийн цагдаагийн даргатай бол 2-3 удаа ярьж бол эдний барилга угсралтын үйл ажиллагааг зогсоох. За бетон зуурмаг одоо нийлүүлэх гэж ирсэн машинуудыг одоо буцааж бас бетон зуурмагын боолгуулгаар ингэж буцааж исэн ийм зүйлүүд байгаа. За дараагийн нэг барилга маань бол Скватер дүүргийн 1-р орооны нутгийн дэвсгэр буюу бидний ярь занснаар бол Вистаок худалдааны төвийн баруун талд байршилтай Галбал Хурд гэдэг компани захиалгатай ийм барилга байгууламж байгаа. За өмнө нь бол тухайн барилга байгууламж тухайн байршил дээр бол одоо олон нийтийн 0, за дараа нь бол одоо махны худалдааны төв, за сүүлд нь ресторан ажиллаж байгаа нөгөөсөн жилийн эхлээд бол одоо барилга байгууламж барьхаар, за каталогоо авахад одоо бол 3 давхар хүртэл ингээд дандаа шөнийн цагаар ажиллаад ингээд явцсан ийм барилга байгууламж байгаа. Тухайн барилга байгууламж нь бол ерөөсөн зөвшөөрөл байхгүй. Зураг төсөл нь бол одоо анхны зураг төсөл нь бол 12 давхраар гарсан. Гэхдээ баталгаагүй байсан ерөөсөн. Зураг төслийг батлуулаагүй, магадл хийлгээгүй ийм зөрчлөлттэй байсан учраас манайхаас бас актаа байна ингээд зогсоосон байгаа. Эдгээр зөвшөөрөлгүй барилгыг нураах, буулгах эцсийн шийдвэрийг шүүхээс гаргах ёстой бөгөөд одоогор мэрэгжлийн ялтын байгууллагуудаас хүсэлтээ нийслэлийн засаг даргад хүргүүлээд байгаа юм аа. Харин дуудсан цагт ирдэггүй барилга эзэмшигчдийг албан эрүүлэх ажлыг цагдаагийн байгууллагын дэмжлэгтэйгээр ирэх 7 хоногоос хэрэгжүүлж эхлэх юм аа.